За нэг сарын нэгний хэрэгжиж байгаа нэгжийн хууль бол орон нутгийн гол одоо барьдаг үндсэн хууль маань аа. За энэ дээр бас олон одоо шин зохицуултууд орж ирж байгаа. За сая баяр сайхан гишүүн хэлж байна. Энэ шин нэгжийн хуультай холбоотойгоор энэ сургалтын асуудлуудыг бас нэлээд одоо төлөөлөгчдийн хувьд засаг даргын хамгийн газар руу чат чатанд нь бас хийх зайлшгүй бас шаардлага байгаа байхаа гэж ингэж харж байна. За би энэ 2-3 санал. За нэгдүгээр нь багийн нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөх асуудал дээр нэрний асуудлыг бас оруулж ирүүл ямар байт юм болоо. За энэ дээр манай тодорхой жишээ Чингис хот. Энэ 2013 онд аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлаар Чингис хот гэж нэрлэгдсэн. За энэ бол одоо бас зүгээр нэрлэгээд нэрлэгдсэн зүйл биш. Тухайн үед бол бас дэлхийд одоо ганц л Чингис хот байх ёстой. Тэр нь одоо Монгол улсад за тэр дундаа хинтэй аймагт байх ёстой гэсэн ийм л одоо чиглэл бас ирээд аймгийн иргэдийн хурлаар хэлэлцэгдээд. За тэгээд тэрнээс болоод янз бүрийн асуудал яригдсан. Гэхдээ одоо ингээ 10 жил боллоо. За тэгээд эцэлтээгүй. За 1994 оны шиг санаж байна вэ? 95 оны Улсын хурлын 54-р тогтоолоор бол Өндөрхөн хот гэж нэрлэгдсэн байдаг. За ингээд одоо аймагтаа бол Чингис хот гэж яриад байдаг бид нэр. А улс дээр төсөв төлөвлөгөө бүх юмыг батлахад бол Өндөрхөн хотоор ингээд яваад байгаа. Тэгэхээр энэ шиг ийм одоо тохиолдлууд бас цаашид гарахыг үгүйсэхгүй юм билэ. Тэгэхээр энэ нэр солих асуудал дээр яг хаана ямар зохицуулт байхын гэдгийг тодорхой болгож өгөх ёстой байхаа гэж ийм нэг санал байна. Энэ эхнийхтэр. За одоо бидний энэ Чингис хотын асуудлыг ч гэсэн ер нь эцэлж шийдэх цаг нь одоо бас болж байгаа хаа гэж ингэж бас бодож байгаа юм аа. За хоёр дахь нь энэ суман дээр ер нь анхан шатан дээр улс төржилт одоо баг байгаасаа болоо л гэж боддог хүмүүс энийг л дээ. Тэгээ энэ одоо төлөөлөгчийг датах энэ журам бол одоо бас нэлээн хэцүүл одоо ийм журам. За тэр ёс зүйн дүрм зөрчсөн за гэсэн асуудлууд байна. Ёс зүйн дүрм ч гэсэн яг аймгийн иргэдийн хурал дээр сумын иргэдийн хурал дээр ёс зүйн дүрмийг одоо зөрчлөө ёс зүйн алдаа гаргалаа гэдгийг айм тухайн шатны иргэдийн хурал өөрөө өөртөө шүүх гээд байдаг нөхцөл байдал руу ороод итэмлээ шүү дээ. Тэгэхээр энэ одоо за тэгээ 10% гэдэг бол үнэхээр бага хувь. Яаж одоо 10% байх вэ? Сумын баг дээр 5 хүн нэр дэвшээ төлөөлөгчөөр сонгогдож байгаа. Энэ хэдийн хоорондын сонгогчийн харьцаа зөрүү ялах ялагдах одоо олон холх цөөх болохын зөрүү бол ердөө нэг 3-аас 5 хүн ийм л зөрүүтэй байдаг шүү дээ. Яг амьдрал дээр анхан шатны дээр. Тэгэхээр энэ бол ингээд нэг баг дээр 5 хүн дэвшэхэд болтыг нь татах гэж нэг үүсэн дараагийнх нь үүсэн. Ингээд сумын хурал дээр 15-тай төлөөлөгчтэй иргэдийн хурал бол тэгээд ажиллаа хийхгүй тэрийг татна энийг татна гэсэн хэрүүл рүү орноо. Тэгэхээр сайн нэмдэр сайдын хэлж байгаа тэр жилийн өмнө батлагдсан нэгжийн тухай хууль дээр заавал татна гэсэн тэр асуудлыг ер нь заавал оруулах ёстой юм уугүй юм уу? Ер нь одоо яг энэ хууль эрх зүй бид нар батлахтаа бодохтаа боловсруулахтаа анхан шатан дээр буухтаа энэ маань яаж буух уу гэдгийг харахгүй бол сайн төсвийн тухай хууль тэр сургуулийн цэцэрлэг үйлчлэгч за одоо энэ асуудал гээд ингээд бас юмнууд харагдаад авахaltaй юм байна гэж ингэж бодож байна. Дараагийнх нь энэ зөвлөл гэж. За тэргүүлэгчдийг зөвлөл болгох одоо бас яг ямар шаардлага байсан юм бол баг энэ 3 журам одоо сүүлийнх нь. Тэгээ одоо энэ чинь ингээд нэг зөвлөл нь тэргүүлэгчдийн л одоо үүрэг юмыг л одоо хийж байгаа болтой юм. Заримдаас одоо төлөөлөгч нар хүртэл энэ дээр эргэлцсэн, тэнглэлцсэн ийм олон асуудлууд байгаа. Багийн иргэдийн нийтийн хурлын даргагүй болгож байгаа. Энэ одоо бас яг ямар ачаал холбогдлолтой гэж энэ хуулийн төсөл дээр багийн иргэдийн нийтийн хурлыг даргагүй болгож байгаа. Багийн хурл хийхэд одоо тэгэл нэг хэдэн хүн ирээл ямар ч юм боловсруулахгүй ороод хуралцдаг хурл бас биш шүү дээ. Тэнд чинь бас иргэцэн бичиг баримтууд гардаг. Тэгээ одоо тэрийг зүгээр хэн нэгэн 5 хүн цуглаад эхлээд хариулт хангалтгүй гэж үзвэл за 82 ямсхан дараа байл. За би энэ зөвлөлийн ажиллах журамтай холбоотой асуултаас нэхлээд хариулъя гэж бодож байна. Засаг захиргааны нотод эсрэг инж түүний удирдлагын тухай хууль батлагдахтаа одоо өмнөх зохицуулт өмнөх хуулийн одоо хүрээнд ажиллаж исэн тэр тэргүүлэгчд гэж бүтэц иргэдийн хуралд олгогдсон одоо бүрэн эрхийг одоо салгаж авч хэрэгжүүлээд байна гэж үзээд хурал өөрөө аль болох бүрэн бүрэлдэхүүнээрээ хуралдаж шийддэг. За ингэхдээ бол одоо тэр өөрийнхөө хороодыг ажилуулж шийдвэрээ гаргадаг ийм одоо байх ёстой гэж үзээд тэргүүлэгч гэдгийг бол байхгүй болгосон. А зөвлөл бол өөрөө ерөөсөө энэ нэгжийн энэ одоогийн шинэ хуулийн 51-р зүйл дээр байж байгаа. Ерөөсөө хурлын бэлтгэлийг хангах ийм чиг үүрэгтэй хурлын бүрийн эрхэд хамаарах асуудлаар бол шийдвэр гаргахгүй ийм
одоо бүтцээ. Тэгэхээр одоо зөвлөл маань харин яаж ажиллах ёстой вэ гэдэг журмыг улсын их хурлын тогтооны гэсэн учраас бид оруулж ирж байгаа. А зөвлөлийг бол тэргүүлэгчдийн одоо тэр хорон зайд ажиллах гэхдээ шийдвэр гаргахгүй гэж ингэж үзэх ёстой. А түрүүн бас өмнөх асуултан дээр бас гарсан энэ хороо бол өөрөө өөрийнх нь чиг үүргээр мөн одоо нэгжийн хуулийнхаа 45 дугаар зүйл дээр хуралдаанаар хэлцэх асуудлыг уурчилж бэлтгэх санал дүгнэлт гарах хурлын тогтоо шийдвэрийн биелэлтийг хянан шалгах чиг үүрэг бүхий гэдэг энэ хороог бол маш тодорхой заачсан байгаа. А зөвлөл бол хурлын бэлтгэл ажлыг одоо хангаж явуулах ийм одоо бүтцээ. А нэр өөрчлөх тухайн асуудлыг бол энэ журмын хүрээнд бол нэмж оруулаад одоо яриад явж болох ийм боломжтой. За эргүүлэн татгах дээр бол манай сайд бас одоо тодорхой хариултууд өгсөн учраас одоо болж байгаа гэж ойлгож байна. За цагаан хүүг ядрууд гэж тодруулж суй. Энэ сая нэмтэр сайд бас 42 дугаар зүйлийг эргэж харах шаардлагатай гэж байна. Би бол одоо бас шаардлагатай л гэж ингэж бас хэлэх гээд байна. Тэн дээр хоёр ч одоо зохицуулалтанд ёс зүйн дүрмжүрцсэн. За энэ асуудлууд ч нь бол одоо бас нэлээд төвөгтэй байдал руу оруулах, орон нутгийн дулс төрчлтийг шүү дэвэргэх хэмэглэм гарч магадгүй байгаа. Тэгээ энийг санаачилсан хүмүүс нь зохион байгуулна гэж байгаа. Энэ өөрөө маш төвөгтэй шүү дээ. Санаачилсан хүмүүс мэдээж тийм сонирхолтой хүмүүс байгаа. Тэрийг гүйцэтгүүлэхийн тулд юу ч хийж магадгүй. Би нэг жишээ татхад 2012-2016 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхөн сонгуул болоод тэгээд одоо санал хураалт гаргаад дүнгийн гаргаад хэд хоногийн дараа саналын утсыг уурын зууханд аваачаа шатаацсан шүү дээ. Тийм тохиолдол хүртэл гарч исэн. Тэгэхээр энэ багийн иргэдийн нийтийн хурлын энэ одоо төлөөлөгч сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын асуудал, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын асуудал, төлөөлөгчдийн иргэн татах асуудал дээр нэлээд нягтнэн бай хандаж байхгүй бол ингээд шууд баталцуулах